За, сайн байцгаана уу? Их үрсийн баярын тэмцээний бага насны ангиллын медаль авсан хүүхдүүд болон эцэг эхчүүдтэйгээ уулзаад байна. За, ингээд та бүхнийхээ бас сэтгэгдлийг сонсъё. Үнэхээр баяртай, хөөрхөн хөөрхөн байлаа. За. За, тэгээд өнөөдөр их үрсийн баяр тохиолдуулж энэ сайхан тэмцээнийг зохион байгуулж байгаа G976 клубийнхаа багш болон одоо тэргүүн одоо та нарын одоо хамтран ажиллах бүх хүмүүст одоо баярын мэнд хүргэе болон Женевд амьдран суугаа бүх ээжүүддээ болон бүх хүүхдүүддээ бас баярын мэнд хүргэе. Тэгээд өнөөдөр үнэхээр гоё байна. Хүүхдүүд маань алтан медаль авлаа, цом авлаа. Дараа жил одоо ингээд бүр урам болж өгч байна. Дараа дараагийнхаа бэлтгэлд хэзээ ч хойрголохгүйгээр сайн явах ийм түлхүү болж өгч байна. Тэгээд баярлалаа багшдаа. Та ингээд таныхаа амжилт одоо нөгөө ажилд улам их амжилтыг хүсэн ерөөе. За, баярлалаа. За, баярлалаа. За, хүүхдүүдийнхээ сэтгэгдлийг сонсъё. За, тэмцээнд оролцох ямар байсан бэ? Баяртай байна. За, Монгол хүүхдүүдтэй ингэж олуулаа тоглох гоё байна уу? Тийм. Тийм. За, цаашдаа волейболоор хичээлэх үү? Тийм. Тийм. Сайн байна. За, алтан медаль авлаа. Бас шилдэг тоглогч авлаа шүү дээ. Тийм ээ, MVP. За, гоё сэтгэгдлээ хаваалцаарай хүүхдүүдтэй. Гоё лаа. Гоё байсан уу? Гоё тоглож чадсан уу? Чадсан. За, гоё. Нэг өдрийг гоё өнгөрөөлөө, тийм ээ? Тийм. За. За, манай Тэмүүр. За, багтаа ингээд ялт авчираад 4 жил мөнгө авсан. Энэ жил алтан медаль авлаа. За, ямар байна? Гоё. Гоё байна. Тийм. За, одоо ингээд Би өмнө нь зурлын уралдаанд нэгт орж исэн. Аа, зөв. За, окей. За, ингээд та хэддээ баяр хүргье. Баярлалаа. Баярлалаа. За, окей, баярлалаа. За, баярлалаа. За.